What's up, brothers, Гана байна. За, тэгэхээр мем чинь таалагдвал мөнгө өгье. Дугаар 3 ийнхүү эхэлж байна. Эхлээд тэр 7 хоногийн тренд темплейттэй мемнүүдийг бүгдээрээ үздэг болцгооё. Тэгэхээр энэ 7 хоногийн тренд мем бол яалтчгүй Баяр Магнаахын би байдаггүй. За, тэгэхээр Mongolian Meme Makers group руу орсон байна. Тэгэхээр энэ группийн мем хийдэг хүмүүс би байдаггүй темплейт дээр ямар ямар мем хийснийг бүгдээрээ эхлээд жоохон сонирхоцгооё. Тооны хичээлээ ойлгочих санаатай самбар руу харсан чинь тоо байдаггүй. <laughs> Яг л миний асуудал байна. Би хичээлдээ муу байсан. Тэгээд X, Y гэсэн үсгнүүд орж ирээд бүр ойлгохгүй байсан. Манай аавд нэр өгөх гэтэл лам нэр байдаггүй. Ер нь бол энэ темплейт яаж гарч ирсэн бэ гэвэл маскын хошин шог байдаг. Тэгээд Баяр манайх би бийз чат ороод ирсэн чинь би байдаггүй гэж хэлдэг. Яг тэгээд тэр хэсгээс аваад нэг хүн мем хийсэн. Тэгээд тэр нь айгу тренд болоод ёстой юм болгон дээр ашиглаж байгаа. Жишээ нь за одоо энэ чи юу гэж байна? Хүүгээсээ ДНК-гийн шинжилгээ аваад хариугаа хартал би байдаггүй. Okay, энэ бол аймар dark байна. Аав нь яг үнэндээ төрсөн аав нь биш байна. Согтуу нохойноос зугтаж 4 км-ийн цаана очиод хартал нохой байдаггүй. <laughs> Нэг дажгүй охин follow хийсэн байхаар нь зөрүүлчээд маргааш нь follow руу нь орсон чинь би байдаггүй. What? Тэгэж одоо нэг дажгүй охин follow хийсэн байхаар нь. За, намайг follow хийсэн. Зөрүүлээд маргааш нь follow руу нь орсон чинь <laughs> би байдаггүй гэнэ. Буцаагаад unfollow хийсэн шүү дээ. Ямар муухай охин бэ. Амьдралаа сүлээд амиа хорлоход харамсах хүн байдаггүй. Oh fuck. Ямар dark юм бэ. Сүртэй арчсан. Баас байдаггүй. Wow. Энэ аймар гоё мэдрэмжтэй. Охиноо зодож цай уучаад эргээ хартал амьсгал байдаггүй. Yo my fuck. Oh my god. Цор ганц сайн найз. Өнөөдөр эмээ уухаа мартав. Би. Гэхдээ эмээ уухаар чи байдаггүй. Цор ганц сайн найз. Аа fuck, галзуу хүн байж тээ. Новш гэж галзуу хүн байна. Нөө эм уудаг тий нөө эмээ уунгуут төсөөллийнх нь найз нь байхгүй болчих юм байна. Тэгэхээр энэ 7 хоногийн тренд темплейт бол яалтчгүй Баяр Магнаахын би байдаггүй. Тэгэхээр та бүхэн мем сонирхдаг бол энэ Mongolian Meme Makers гэх групп руу ороорой. Энэ гоё гоё мемнүүд ордог. Ямар мем тренд болж байна тэр болгоныг хийдэг. Мөн шинэ шинэ темплейт дээр хүмүүс маш их хийдэг. За, үндсэн ажил руугаа орцгооё. Эхлээд интрогоо явуулцгаая. Зарим хүмүүс мемэ бариулж мөнгө олдог бол харин зарим нь мем хийж мөнгө олдог юм. Чамайг харин аль нь гэдгийг бид мэдэхгүй. Чанартай мем хаврал бид нар мөнгөө харамлахгүй. Яг одоо мемээ явуулсаа бичээрэй. Өөрийн хийсэн мемээрээ биднийг сориорой. Хулгай хийсэн мем байвал өөртөө гомдоорой. Харин намайг инээлгэж чадвал дансаа шалгаарай. За, тэгэхээр энэ 7 хоногоос эхлээд янз бүрийн мем авахаа больж байгаа. Яагаад гэвэл хэн нь хулгайлсан, хуулсан, орчуулсан гэдгийг ялгахад маш хэцүү байгаа тул 7 хоног бүр сэдэв өгнө. Темплейт юм уу эсвэл хүн. Одоо жишээ нь энэ 7 хоногт бол UB Comedy-гийн үүсгэн байгуулагч Батагаар мем хийнэ гэсэн байгаа. За, тэгээд энэ мэдээллийг өчигдөр гаргасан. Дараа 7 хоногийн хэн ч байж магадгүй, эсвэл хүн биш темплейт ч байж магадгүй. Monkey Бата, Эмэгтэй Бата, Matrix Бата, Emo Бата, Архичин гэхдээ бас л Бата. Кангшифо Бата штэ, энэ чинь архичин биш. Яг за тийм ээ архичин л та. Upgrade bitch I'm shook. Ekul. Хоолой өвдөд халуураад эхлэх үед эмээ, ээж, аав. Шээс. Аа тий, би одоо ойлгочлоо. UB Comedy-гийн шинэ жилийн үеэр хийжсэн нэг контент байдаг, тэрэн дээр шээ юу лээ? Шээцгээе хүмүүсээ шээгээрээ эгэл биш шүү энэ хэн Ekul гэд parody байдаг. Тэгээд энийг хийсэн байна. Аа nice. Аа хоолой өвдөхөөр тий. Аав ээж эмээ гурав шээлгээд надад дуулгах чинь гэсэн байна. Nice meme. Гудамжинд явж байтал танихгүй охин найз бандтайгаа андуураад хайраа гэснээ өгцөг алгадчих үед яаж баларч байгаа юм бэ? Амраа эмэгтэй болчих. Окей. Ах зодож байснаа гэнэт инээгээч гэх үед. <laughs> Айгу зовж инээж байна тийм ээ. Ийм байхад нь тоогоогүй бол ийм болоход нь тоох эрхгүй. Я cool. Ийм болоход нь тоогоогүйдээ баярлал гэвэл бүр гоё юм шиг те. Мэд магадгүй мэдэхгүй. Үгүйсээс хэлсэн. Шашин ихтвэл улс орон доройтно цу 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 цу. Тэгсэн мөртлөө би шөнө бүр. Бурхан минь одоо л ганц 6 буучих. Луудоо юу? Окей. Халуураад бие өвдөж шинжилгээ өгтөл аз таарч ковид биш довтой байх үед гэнэ. Аха. Хүн болгон Батаагаараа мем хийж эхлэв, Бата. Би чиний темплейт юм. <laughs> Окей, эхний хүн авч чадлаа. Би чиний ажилтан юм уу гэдгийг би чиний темплейт юм уу болгож солисон байна. Тэгээд ажил тэр нөгөө цохиулдаг хөтлөгч нь би байна. Харин Жага Бата байна. Жага ах шүү. Sorry. Яна Жага ах үзэх үү. За, эхний хүнийг явуулцгаая. 10к. За, эхний хүн мөнгө авч чадлаа. Баяр хүргэе. Арай гэж нэг юм карантин дуусаад комеди ярьж буй Бата. Ойлоо турсан юм уу? Үгүй ээ, би таргалсан байна. Батагийн үс нь ингээд карантины дараа аймар ургацсан байл л да. Тэгсэн чинь хүмүүс андуураад хөх ойлоо турсан гэсэн чинь үгүй бэги таргалцсан байж штэ гэсэн. Nice meme. Хэдэн зуун мем хийсэн ч гана инээхгүй байх үед гэнэ. За, бичлэг мем байна. Дараа нь за шаш ажиллах байхгүй. Өөр сонголт байхгүй. Аа, nice meme. За шал за ажлаа хийтөө гэнэ. Энэ ажлаа чи ажлаа за ажлаа хийх хэрэгтэй шүү. Nice. Ах 0 ороод удаад ээж гал тогоогоод цэвэрлэх. Гээд загнаад дараалаад 2 хоног галтайгаа цэвэрлэж байгаа би. Шот. Шатрагаас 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 шатрагаас. Your son suck my big black dick. Зарим хүмүүс Батаг, Боб Бата гэдэг нэрээр алдартай л та тэгээд. Окей. Карантины дараа Бата гайгүй өстөө манайхаа итгэж байгаа шүү алив төлөө. Окей, төлөө. Бусад геймерүүд Getting Over It-ийг барахгүй замаас нь хаяад байх үед гана. Мэн шаац шүү дээ. Мэн ч угаасаа паро. Батагийн нэг joke байдаг. Энэ template нөгөө юу. Эрчүүд бие биендээ нөгөө нэг манч тэр охин сайн болцсон гэд. Мэн шаац шүү дээ гэж ярьдаг тухай joke байдаг. Тэгээд тэрний гоё солилцсон байна. Тийм ээ, би угаасаа Getting Over It-ийг мэн шаац шүү дээ. Everyone calls me comedian but tonight I'll be your шодой бата. Би яг ийм юм хийжсэн. Канкшифо батагаар, архич батагаар. Энэ тэгээ яагараа би байд юм? Аа? Би яагаад ч үгүй байсан чинь миний боов саагдаглагдсан байвал яах вэ? Nice. Самар өөрөө түүгдэг ч гэсэн байсан. Тийм бата өөрөө боовоо саагдагдчихсан. Окей. Сааж сааж өглөө сэртэл дүү нь газар хөдлөлт байсан гэж найдаа гээд учир зүггүй шоолоод байх үед бата. та Энэ явдлаар комеди шааш тийм үү? Nice. Nice. You can call me Earth Shaker. Oh, nice meme. Газар хөдлөлт байсан гэж найдаа гэдэгтэй холбосон байна. Дүү нь тэгж хэлсэн. Nice. Ганаас meme time дээр meme харав. Миний зургаар хийдсэн би meme байв. Зүгээрээ би Батагаас зөвшөөрөл авцсан. Газар хөдөлсөн чинь амьд үлдчих үед. Окей. Даваад орчиж чадлаа. Яагаад гэвэл энэ хоёрын нэг нь аль нь нэлээ? Газар хөдлөлт байсан гэж найдаа гэж хэлж ирсэн шүү дээ. Тэгээд газар хөдөлсөн чинь амьд байх үед гинэ. Баруун гараа хугалчгаад гэр лүүгээ харж буй Бата. Зүүн гар. My time has come. Гар хагалгаа хийх гээд гэр лүүгээ ярьж байгаа юм бах та. Тэгээд баруун гар нь хугарцсан. Тэгээд зүүн гар нь. My time has come. Okay. Хүмүүс өөрөөр нь мим хийгээд байгааг харсан Бата. Би яг үнэндээ энд баймааргүй байна. Ажлаа хиймээр байна. Бата нөгөө сайн нөгөө 7 сард 6 сард л нөгөө миний хөрчүүл болио гээд нөгөө тэмцэл суулт хийсэн шүү дээ. Суулт тэмцэл. Тэгээ тэрэн дээр би зүгээр энэ чинь талбай дээр ингэж зогсож явмааргүй байна. Би энэ бизнес ажлаа хиймээр байна. Та нар минь бидний ажлыг хийлгээд гэжсэн байна. Тэрэнгээр хийсэн байна. Nice meme. Гар хагалгааг анх хийж үзээд төрсөн сэтгэл. Окей. Найз охин. Дөнгөж углаал болчих үед 5 минут хийгээгээд бол саллаа Бата. Please хий л да. Ээж би Неог авмаар байна. Matrix. Гэрт Matrix байгаа штэ. Тэр чинь яаж чадав? Гэрт байгаа. Танилцын нэр хэн бэ? Архичин Бата. Бата өөрөө энэ тал дээр хэлсэн. Бата байнга халиунаа нарыг мулдаг. Тэгээд архичин Бата гэж гарч ирсэн. Энэ талаар би асуухад энэ бол халиунаа нарын явуулга гэж хэлж ирсэн. Охидууд 2018 онд очоод дурын комедиантайгаа уулз гэх үед би гид таргалуулдаг ханд гээд хорогч хоёлаа жокийн яриад од болъё кккк. Хөвгүүд 2018 онд очоод дурын комедиантайгаа уулз гэх үед VPN үгэн гинэ Бата. Тэгээ яагаад охидууд Б-гийг алдна гэж? Тэг би инээцэн. Яг зүгээр энэ мимийг гол тайлбар нь охидуудыг дандаа хийсэн байдаг. Охидууд одоо цаг хугацааны машинтай бол эмээ дээр очоод би тань яач гэдэг. Харин хөвгүүд бол одоо мэдэхгүй ямар нэгэн баатарлаг үйлс хийдэг байгаа. За энэ дээр ч гэсэн бас нэг тийм тэрнтэйгээ жоохон ч гэсэн холбогдчихно. Гэхдээ яагаад Б-гийг алдна гэж? Б-гийг яатсан? Өөрийгөө мим болсныг харсан Бата. Батаг харсан Сумия first time. Nice meme. Nice. Гэтэ Бата ч гэсэн байнга мимний template болдог штэ. Болдог. Найз, би Бататай үерхэж байгаа штэ. Би тийм үү? Найзын ярьсан Бата. Миний бодсон Бата. <laughs> Nice. Nice meme. Гоё мим байна. 3000. Nice meme. ATM-ээс мөнгө авах гэж ортол өөдөөс карт биш үрийн шингэн нэхэд байх үед. Тэгэхээр би нэг ойлгохгүй байна. Яагаад? Аа, энэ чинээс манай хүн хэллээ л дээ. Миний сая ойлгохгүйсэн чинь үрийн шингэний ATM-тэй жоок байдаг гинэ Батагийн өөрийнх нь. Тэгээ би тэрийг үзэж байгаагүй юм байна. Халиунаа цагаан өмдөө өмс гарч шоудъя. Юм ирэх. Nice. Ер нь бол цагаан өмдөө өмс гарч шоудъя гэж хэлж байгаа бол юм ирсэн гэсэн үг. Бичлэг юм. Шагийн ах гараад ир чи гинэ. За би юм те. За би. Юм ирчлээ. Юм ирчлээ. Nice. Найзтайраа байжсан чинь тийм ээ би шагийн ах руу залгаад юм захилаа гэж бодсон шүү дээ. Тийм ээ найзтайраа хий зүрээ уух юм хүлээгээ байсан чинь шагийн ах залгаснаа гадаач ирчлээ гэх юм бол Юм ирчлээ. Юм ирчлээ. Би гараад аваад ирээ. Намайг инээлгчлээ. Мөнгө чи би одоо явуулаад өгье. Nice meme. Ах зодоотой кино үзчихэд үзэхгүй чадсан юм. За Facebook scroll хийж байгаа юм биш үү заяа.. Өө юу энэ ямар солиотой новшин энэ хүнийг тавьж хүн цочоо. Very creative. Батагийн нэг ийм joke байт. Цочор. Ийм арт цочор үнэкснээ нэг төгрөг хасаад байдаг. Тэрэн дээр нь хийсэн. Бас би энийг бас хийж байсан. Цочих гэж гэсэн чи цочор. Маш креатив. Nice me. Миний болжмоор 20 см шит ганаа. Нээрээ муу андаа. Буудал дараа 20 минутын дараа ганаа. Энэ царайг харал та. Энэ царайг харал та. Тэгээ дараа нь энийг хар та. Хараад идэгч. Харанхуйд Олиотой озолцож байна гэд гэрэл асаатал. Олио байдаггүй. Содоо байсан юм уу тэгээд. Okay. Nice. Nice meme. Okay, яагаад гэвэл мэдэхгүй энэ template нөгөө нэг трендлээд байгаа би байдаггүй гэдэг template дээр ирсэн биз шүү дээ, тийм ээ. Тэгээ ингээ харанхуйд ингээд нэг хүнтэй ингээ одолцоод ингээд зан чи Олио байна даа гээд. Тэгээ гэрлээ асаасан чи содоо. Nice meme. 10 оноо. Би халуурч байхад ээж 0 ороод над руу ирэхдээ ээж үлэн шээс. Түрүүнийх дээр ерөнхийдөө ойролцоо. Гэтэ өмнөх нь бүр nice байсан, тийм ээ. Ногоон гэрэл асаад 0 125 секундэд яваад өгөөч ээ дүүд минь монголчууд be like. Салбар дээр бичсэн бодлогоны зураг дарах гээд камера нээтэл селфи дээр байх үед. Тэгэхээр мим чинь таалагдвал 10к 3 дугаар дугаар энэ хүрээд. Okay, тэгэхээр мим чинь таалагдвал 10к дугаарын энэ удаагийн. Okay, мим чинь таалагдвал 10к 3 дугаар дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Энэ удаад бид нар Батагаар хийсэн мемнүүдээр инээвэл мөнгө өгнө гэж Батаг сонгосон. Тэгээ Бата зөвшөөрсөн. Тэгээ Батагаар хийсэн мем дээр инээгээд мөнгө явууллаа. Мөнгө авсан хүмүүстээ бүгдэнд нь баяр хүргэе. Дараагийн мем маань хүн ч байж магадгүй, эсвэл зөвхөн template ч байж магадгүй. Эсвэл мэдэхгүй юу ч байж магадгүй. Ирэх 7 хоногт эргээд уулзцгаая. Subscribe дарахаа мартав. Мем Монголд хөгжихийн төлөө subscribe.